За сайн мэни танд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдөр хэдүүлээ хамтдаа бодлын тухай авч үзэх болно. За бодол гэдэг бол бид бүхний амьдралын хамгийн чухал ууль суур төр үндсэн байж идэг. За тэгэд энэ хүү бодлын тухай ярахаас өмнө хамтдаа Наполеон Хилийн талаар усуудлыг гэж бодлоо. За Наполеон Хил бол энэ Think and Grow Rich гэдэг энэхүү номыг бичсэн. За энэ ном нь бол дэлхийн одоо 100 гаруй хил дээр бичигдээ. Тэгээд 120 нас ширх орлуулгацсан том 1937 оноос хойш. Тэгэхээр одоо худалч хүнд багын ном маань бол багы 100 жил амнаад зарагдаад одоо олон хүмүүсийн амьдралыг өөрчлөлтөөд явьж байгаа юм баггүй. Орчин үед бол компани захирлууд болон өөрийнхөө амьдралыг өөрчлөхийг хүсдэг тэдгэр хүмүүс бол энэ номыг ширээнийхэн ном болгосон байдаг за thinking grow reach буюу монголоор бол бод тэгээд баяж гэсэн утгатай тийм ээ за монгол төр бол алидийн гарцсан баг гэж бодож дээ тийм ч бас та бүхэн бас энэ хөө номыг номын сангуудаар явж олоод одоо ширээнийхэн ном болгоосаа гэж хүсэж байна за so, яагаад энэ номын талаар ярьж байна вэ гэхдээ энэ номдэр бол бодлын uh, туха айгүй дурдсан байдаг за наплон хилмен бол тухан үедээ амьдрчих та бол андрю карни буюу Америк нь одоо хамгийн баян юм байсан мөн. За тэр хүнтэй бол очж ууулзаж амжилттай талар оо ярьцлага авсан юм л да. Андрю Карник Карник болх дээр тэр үеийн амжилттай явжсэн хүмүүсийг тэр дунд нь одоо хэм байгаа. Томас Эдисн, Генри Форд, Бор банк гээд хэд хэдэн мундаг эрдэмтэд одоо эрдэмтэд дээрэс нь одоо бизнесмэнүүд бизнесмэнүүд нэплэн хэлдэ холбож өгсөн юм аа юм л да. За тэгээд Аплион хилман тэдгэр хүмүүстэйс ярилцдаг аваа. Тэдгэр хүмүүстэй уулзаад энэ хүү амжилтын энэ гол үндэс суурь нь юу юм бэ гэдгийг энэ хүү номондоо илүү шингээсэн баг. За тэгээд түрүү хилсэнтлэн энэ хүү номнэр маш их хэмжээний бодлын тухаа, төсөөлөн бодох чадвар, бодлын тухаа гардаг учраас бид бүхэн энэ номыг зайлшгүй нэгийг энэ хүү хичэлдэр судалж авч үзэж байгаа юм аа. Тэгээд та бүхэн энэ номыг одоо монгол дээр нь хөдлөдөж аваад тэг өөрийнхөө ширийг ном бас болгоосаа гэж өсөж байна. За тэгэхээр Наполеон Хил энэ хүн номдэр нэг зүйлийг бүр чухалчилж хэлсэн байдаг нь юу вэ гэхтэр Хүн юу бодож төсөөлж чадна түүнийге бодит болгох боломжтой гэж хэлсэн байдаг. За би энэ номыг бол одоо 20-ийг надаа 21-р настадаа авч уншиж гисэн. Тэгэ тэр үед бол энэ номыг уншиж хахад миний ине төрдөг гэсэн би бүр ингэ даапалж инелдэг гэсэн ийм юм гэж юу байдаг. Шал бүрийн тэнгэрийн юм баг гэж боцддаг байсан. Шал гудлаа гэж боддог байсан. Харин одоо би яг тэрнес хож юу гэдэг Америк руу яваа 7 жил болоод жоохон юм үзээд те оо нүд тайлагдаад сэтгэлгээ жоохон задраад ингэж ирэх үед одоо энэ номыг уншингууд одоо би ийне дүрж байгааныг их тэр бүх зүй л боломжтой юм байнаа бид бүхэн бодоод түүнийгээ зориод төлөвлөлөөд тэмцэж чадах юм бол бүх зүй боломжтой юм байнаа гэд ингэж тэр баярлаад би одоо ийне зүрээд байгаа юм багхгүй Тим ч бас та бүхэн бас түрүүнийсч тийм номыг бас ширээнийхэн номыг болгоосаа гэж үсэж чинь За тэгэхээр бодол гэдэг бол бидэнд маш чухал юм байна гэдгийг энэ хөө Наплион Хилман бас хэлж байна шүү дээ тийм хүн юу төсөөлж чадн түүнийг бодит болгох боломжтой. Тэгвэл бодол маань хаанаас эхэлдэг юм бэ гэдгийг хэдүүлээ хамтдаа аваад үзье. За би бол одоо сэлэнгийн уугал юм баггүй. Тэгэхээр сэлэнгийн та бүхэн орхон голыг мэдэн тийм ээ. Мэ. За орхон гол бол аа ул... би одоо баг та, тага, тага, ол... та бах та ангийнхантайгаа, найз нartаа нийлээд хамтдаа одоо ингээд орхон гол дандаа очиж сэлдэг байсан баггүй. Тэгээд тэр үед бол ингээд баг өдрө болгон шахуу очиж сэлэн. Тэрнээсээ бол одоо эцэг эхтэй, цагнуулн, зэмлүүлэн заримдаа гүр шийтгүүлдэг байсан. Тэгээд сүулд одоо Америкээс ирээд 30 хэдэн настай та одоо очиод үзсэн чинь бүр одоо сэлхийн аргагүй бохортсон байдаг. Тэгээд гайхаа тэр авьяа хүмүүсээс асуугаад За энэ одоо орхон гол маань юу болчих вэ tie одоо энэ чинь сэлхийн арга болцсон биз тэгээд асуутал. За ингээд голын дээр болуу ихэнд болуу ингээд юу яваад байна аа. Аалт холбоолт явагтаад. Тэгээд ингээд машиг хэмжээний бохирдол одоо ингээд уурсаа ингээд яваад тах. Одоо бол усан дорхон битий хэл голд сэлхийн битий хэл цагас жаргаа хүртэл одоо баригтха байсан гэж хэлсэн. Тэгээд энийг ингээд бодолтой ингээд төсөл үзэх юм болов уу? Харцуулаад үзэх юм болов уу? Голын их булгийн их бол бидний бодол а харин тэр урсаж байгаа тэр, тэр гол нь бол бидний үг үйлдэл маань гэсэн үг. Тэгэхээр булгийн их голын их бохир байна гэдэг маань тухайн ус маань тэр жигтэй бохир болоод явж штэ тий. Тэгэхээр бид бүхэн юу бодож байна? Тэр маань бол бидний үг болж гарддаг. А үг маань бидний үйлдэл болдог. За үйлдэл маань зуршил болоод зуршил маань бидний амьдралыг бүтээдэг. Тэгэхээр ийм нэг ийм дараалттай байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр та ямар нэгэн зуршлыг шууд суулгахаас өмнө ямар нэг имийг өөрчлөхөөс өмнө хамгийн түрүүнд юугээ цэгцлэх хэрэгтэй байна. Юугээ цэгцэл, юугээ сайжруулах хэрэгтэй байна гэтэр бодлоо. Бид бүхэн зөв бодолтой байх хэрэгтэй гэсэн үг. Тэгжэл бид бүхний үг, бид бүхний үйлдэл одоо зөв гарна гэсэн үг байхгүй юу? Тэгжээд илүү үр дүнтэй болно тийм ээ. За тэгэхээр нөгөө бодол маань бас хаанаас их суулж авж вэ гэдгээр их чухал. Өөрөөр хэлвэл юм ийм нэг тойрог байгаа даа шүү дээ тий. Тэгэхээр бодол маань болох тэрий бид бүхний 5 м хүүгээрээ авч байгаа. Сонсож байгаа, харж байгаа, мэдэрч байгаа, үзэж байгаа тэр бүх зүйлсүүдээр дамжуулж бид бүхний бодол маань төжигдчихдэг. За тэгэхээр бид бүхэн яаж in одоо үзэж байгаа, сонсож байгаа, харж байгаа юмнууда анхаарал хандуул буюу шүүлтүр тавих хэрэгтэй болно гэсэн үг. Бид бүхэн юу үзэж харж ийн, юу уншиж ийн, юу сонсож ийн а тэр мээн бол бидний амьдралыг амьдралыг ингээд бүхэлд нь өдөртдөг байна шүү дээ тийм учраас бид бүхэн одоо интернетээр уншиж байгаа зүйлүүдээ үзэж байгаа зүйлүүдээ зургтаар нь үзэж байгаа харж байгаа зүйлүүдээ гадуур явж байхдаа бас харж байгаа үзэж байгаа зүйлүүдээ шүүлтүр тавьж алиг нь би одоо үлдээх үү алиг нь би одоо анхааралдаа хандуулахгүй өнгөрөх үү гэдгээ маш сайн бодох хэрэгтэй гэсэн за шүн унтж байх явцд бол бид бүхний тарих болонсруулалт хийдэг тиймээ өдрийн туршид цуглуулсан тэр бүх мэдээлэлд боловсруулалт хийгээд алиг нь үдтэй хүү алиг нь гаргах хүү аях хүү гэдэг шийдтдик. Тэгэхээр хэрвээ та ямар нэгэн зүйлийг байнга бододох юм бол тэр тэр бүх зүйл маань яд өгөхтэй бодит амьдрал дээр хэрэгжих магадлал өндөр байна гэсэн үг. Учир нь хэм боловсруулалт явагдаж байх үед бидний дараах одоо тэгж ялгуулалт хийх нь шүү дээ. Ялгалт хийх нь За энэ бол байнга бодоод идэх учраас энэ хэрэгтэй юм шиг байна гэхдээ ялгаа үүтчихдэг. Тэгэхээр тэр нь бол сайн бай, мууч бай, аль алинь нь байна шүү дээ. Тэгэхээр бид бүхэн харин тэрнээс сонголт хийгээд тэрийгэ шийдэх хэрэгтэй гэсэн үг. Энийг үлдээх үү, үлдээхгүй юу гэдэг. Тэгэхээр бид бүхэн ямар нэгэн муу зүйлийг бодоох юм бол биднэрийн тахарыг за энэ бол хэрэгтэй юм шиг байна гэдээ байнга бодогдуулаад байна шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн амьдралдаа өнгөрсөн амьдрал ямар нэгэн буруу шийдвэр гаргаад ямар нэгэн асуудал байсан бол тэр бүхний талаар бол мартах хэрэгтэй. За бид бүхэн тэр бүх өнгөрсөн зүйлсүүдээс сургамж аваад аа ирээдүйд бол санаа зовж болохгүй тийм ээ ирээдүйд бол хараахан болоогүй байгаа шүү дээ а гэтээ бид бүхэн тэрийг сайнаар төсөөлж явах хэрэгтэй а харин яг одоо бол бид бүхний анхаарлыг хандуулах цаг гүжихгүй байхгүй тиймээ яг одоод бид бүхэн өөрийнхөө одоо бүх хүчин чармайлтаа гаргаад тэгээд яг одоо байгаа амжилтаа тэр аз шаргалыг бид нар мэдэрх мэдрэх ёстой байдаг тэгэхээр зөв бодлоос зөв хандлага би болдог. Хэрвээ та зөв хандлагатай болохыг хүсхийм бол бид бүхэн бас л мөн бодлоо цэгцлэх хэрэгтэй гэсэн. Та бүхэн мэднэ тиймээ сүүлийн үед бол энэ хандлагын талаар маш их яригдах байсан тийм ээ. Буруу хандлагатай хүн, зөв хандлагатай хүн гэдэг. За буруу хандлагатай хүн бол та юу ч хийсэн ижлэг. Юу ч хийсэн ижлэн, юу ч үйлс үзүүлсэн ижлэн ямар ч сайн юм үзүүлдэ тэр хүн бол яаж хийж яагаад ямар нэгэн өсөв олж хайд олж харддаг байхгүй. А тийм ч тийм хүмүүс битийн байгаасаа гэж би тэнцвэлэхээр байна. Та өөрөө зүв хандлагатай эхлээд болоос. Зүв хандлагатай болохын тулд та өөрийгөө эхлээд зүв бодолтой болох хэрэгтэй гэдэг нь шүү дээ, тийм үү? Жишээлх юм бол юу гэдэг нь зүв хандлага дээр илүү жишээ авьил даа. Улаанбаатар жишээ нь одоо юу болсон шүү дээ? Машинуудыг ингээд дугаараар нь хязгаарсан тийм үү? За, энийг тэгвэл маш олон хүн эсвэргүцсэн. Маш олон нь эсвэргүцээд энэ бол бидний өөрчлөж чадахгүй зүйл, хааггүй юу? А юунаас гаргаж байгаа шийдвэр, усаас гаргаж байгаа шийдвэр тийм үү? Тэг Энэ шийдвэрийг бид бүхэн нэгэнт өөрчлөж чадахгүйгээс хойш а энд бид бүхэн энэ зүг хандлахаар яаж хамтж болох вэ? Гинхүүд нэг өдөр би машинэ барих горе алхаад явж болох юм байна. Өөрөөр хэлбэл би энийг сайн талаар нь харж штэ тэ. Да? А би 6 өдөр машинэ бариад явчих юм байна. А нэг өдөр би сайхан өөртөө цаг гаргаад гадуур сайхан яваад орчнтойгоо танилцаад да? тэ. Одоо хэрэгтэй зүйлээ сонсоод хүмүүстэй танилцаад өөр бос зүйлсүүдийг анзаарах юм амдэрлийг мэдрэх тийм боломж надад бүрдэх юм байна гэхдээ би энэ дээр бол зөв хандлага гаргаж ирч байгаа. Зарим өдөр бид бүхэн өглөө өглө, нөгөө буруу хүл дээрээ босчлаа гэж хэлдэг тийм да, ээ. Буруу хүл дээрээ босоо тухайн өдөр ингээ бүхэлдээ асуудалтай, проблемтай тийм ээ. Ингээ бүтлгүтлэр дүүрэн бэд, да. байдаг шүү дээ. Тэгээд эцэст нь бол за өнөөдөр л ихээ авах юм алгаа гэх тийм ээ. За тэр манд бол юун дээрээс эхэлж гэнэ вэ гэх тийм ээ? Нөгөө л хамгийн ихний бидний бодол дээрээс эхэлж Хэрвээ та өглөө эрт босоод тийм ээ өөртөө гоо ярилцах цаг гаргаад тухайн өдрөө төлөвлөөд ин гисэн бол тэр асуудлуудыг асуудлуудад хандах хандлагаа бид нэр өөрчлөх боломжтой. Бид бүхэн гаднаас ирж байгаа тэр нөхцөл байдлуудыг өөрчлөх боломжгүй. Харин тэр нөхцөл байдлуудад хандах хандлагаа бид бүрхэн өөрчлөх боломжтой. Тэр хандлагыг өөрчлөхөнтөд бид бүхэн энэ оюун бодолтой бодлоо бид бүхэн өдөр д зүв болох боломжтой. Таахгүй тэгжэл бид бүхэн зөв хандлага гарна гэсэн хүн <губ> өдөрт дундчаар 70 мянган бодол боддог тийм ээ а өдөрт бол 24 цагт 86400 секунд байдаг тэгэхээр ингээд тооцоолоод үзэхээр бараг 1 секундэд 1 бодол боддог а харин тэр 70 мянган бодлоос бид бүхэн зэр ихэнхийг нь бол мэдхгүйгээр ухамсаргүйгээр өнгөрдөг бодогддог гэм бодлогодахгүй а бид бүхэн тэрэнд бол анхаарал хандуулах шаардлага байхгүй тэгэхээр энэ хүү бодлооны дийлэнх нь Хэрвээ муу бодлууд байх нь болов уудчны үйлдэл маань муу бах магадлал өндөр. Харин энэ хүү 70 мянган бодлын дийлэнх нь зөв бодл байх нь болов бид бүхний амьдрал бас зөв гол төлөвтө орох явах боломжтой. Үйллүүд болон үг тийм ээ зөв байна гэсэн үг байхгүй. Тийм учраас бид бүхэн бодлоо өөрчлөхийн тулд зөв бодло бодохын тулд тэр 70 мянган бодлыг бүгд нь өөрчилж чадахгүй солилж чадахгүй тийм ээ харин яах боломжтой вэ терэ тэр муу бодлуудыг бид бүхэн сайнаар ингэж солих боломжтой сайнаар солих сайн бодлуудор солих за тэгэхинд бол миний хувьд хэм бол би өглөө оройд бясалгал хийдэг гэх та бүхэн одоо хичээл болгон дэр барыг хэлж чинь да тийм ээ өглөө 30 минут өглөө одоо заримдаа 5 цагт заримдаа 5 30-д сэрнэ за тэгээ жүргэлдэх эхний 30 минутыг бол зайшгүй өөртөө цаг гаргаж зориулдаг за энэ бясалгал хийхдээ бол зөв бодлын талаар. Тэгээ өнөөдөр би хийх зүйлүүдээ оюун бодолтой төлөвлөө. За ямар нэгэн асуудал гарах юм бол би тэрэнд айгүй тийм сэтгэлээ тайван ханднаа гэж өглөө ингээ бэлтчихэж байгаа юм байна. За ингээ бэлтчингүүд өдрийн дуршид ямар нэгэн асуудал гарахад би аль хэдийн prepare буюу бэлтгэгдсэн учраас тухайн асуудалд би яг ингээ үүсэгтэй emotion сэтгэл хөдлөлөөр хандахгүй. Яагаад дэр би өөрөө бэлтгэгдсэн. За хэрвээ надад ийм тохиолдох юм бол би энд ингэж ханднаа гэх юм. Зажшилх юм бол хитгэн сарын өмнө одоо би гэрийнхаа тэнд нэг юу харахчиха. Халтрч очоод нэг машини аваар гарахчиха. Тэгэл одоо тэр үед бол би одоо өөригөө зэмлээд буруутгаад байх. Бас ч хард байхгүй тийм ээ тэр чин одоо миний гадны нүдэнд сулсан. Халтрч очоод мөрөгцсэн. Аа тэгэл би гарч ирээд өмнө бол өмнө нь бол ямар байдг үйсэн. Тэр гарч ирээд нөгөө хүнийгээ буруутгаал, өөригөө буруутгаал, машинаа буруутгаал ингээл тэ. Аа гэтэл сайхан дээр 2 3 сарын өмнө болсон тэр оо аварсан хүмүүс төр бол би хэлчихв. Нөгөө гарч ирэл нөгөө өвнөөс би уучлалт гуйгаал тийм ээ. Намаа ахын дуучиллаар ахна гээд сайн ингээд тойрх гэсэн чий алталчих ч чамаа мөрөвчлөө. За хоёул яаж бодох вэ? За хоёул иншурансээ дууды. Даатглаа дууды. Цагтаа гадууды тийм ээ. Ингээд би ингээд тайван хандгон гут нөгөө залуу манд хүртэл айгүйгүй тайван болоод тэгээ сүулдэ бид хоёр найзууд болоод дуусчих واخхой. Тэгм учраас хэрвээ би өөрөө гарч ирээд уурлаад бухимдаж чич өөрөө ямар юу яВДгийн анхаарал болгоомжлгүй яВДгийн тэг ийм альтрахат байх чинь ингээл буруудах юм бод зөндөө штэ тэгээд эхлэх юм бол би ингээл буруу хандаад эхэлчих. Тэгээд тэрнээсөө болоод нөгөө цагтаа тага муудсан цагтаа нь хөвж ирээд торгуул тавнад бүх асуудал үүсэх байхгүй. Тэгэхэр бид бүхэн гаднаас ирж байгаа тэр бүх ивент боёо тэр бүх үйл явдлуудад хариу үзүүлэхтэй зүү хандлах та байх. А зүү хандлах та байхын тулд бид бүхэн энэ оюун бодлыг хэлээ цигцлэх хэрэгтэй. Тэрэнд алидийн prepared буюу бэлтгэгдсэн байх хэрэгтэй гэж байна, тийм ээ. За Америкд бол очингууд Америк хүмүүс ч юм бол аягүй зүү хандлах та хүмүүс байдаг швэ. Америкд очингууд ингээд наазахны од хүмүүс ингээд бие биенийхээ мэдлэлтик, тийм ээ. За юу вэ? Сайн нүу, ажил амьдрал сайн нүу гэдэг. Эндээс очиссан хүмүүс бол ихэнтэй гайхад энэ одоо таньд өгөх юм бөлөө юу вуу лээ гэдэг. А тэр хүмүүсийн зүгээр хандлага нь тийм байхгүй. Хандлага нь а тантай ихэнтэй бодо зөв зүйлээ бодоод яваад таштай. Зөвхөн өөрийгөө биш бусад хүмүүсийг боддог. Бусад хүмүүс одоо над чухал шүү, миний амдрал чухал шүү гэдгийг тийм ээ. За дээрээс нь бол ямар нэгэн зүйл болоход уу бусдыг буруудахгүй. Дэрийг бол зөв хандалахаар андаж ямар нэгэн асуудлыг үүсэхгүй шийддэг. Тийм учраас бид бүхэн ийм зөв хандалта болохын тулд яах хэрэгтэй вэ? Зөв бодлоо болох хэрэгтэй гэсэн үг. За зөв бодолтой болохын тулд өглөө өдр бүр, бүр бодож байгаа тэр бодлуудаа бид бүхэн удирдах хэрэгтэй гэсэн үг. За судлаачид бол юу гэж үздсэн бэ? Тэр бид бүхэн бодогдож байгаа энэ хүү бодол маань бол 90 секундын туршид маш идвхтэ байдаг гэж байна л да. Тэгэхээр хэрвээ та ямар нэгэн сөрөг бодол төсөөлөн бодоод тے ямар нэгэн зүйлийг ингээд уртчилж ингээд муугар бодох юм бол бол 90 секундын турш тэрийгэ аргалж аргалж чадах юм бол а тэр бодлолч юм бол оо алах болно гэсэн үг баггүй тэгэхээр 90 секунд одоо яг хугацаа тавьдаг юм эсвэл тоолоод тийм ээ өөрөөгөө тайвшруулаад амсгаа аваад амсгаа аваад тэгээд одоо сайн юм яглаар бодчихулнаа гэсэн үг. Ирээдүйд болоогүй мэдлэл бидний санаа зовоод асуудлыг бүр дордуулдаг. Аа харин яг одоо дан анхаарлаа хандуулаад за бид бүхний санаа зовсон зүйлсүүдийн баг 80 90% нь болдгоо байхгүй. Тэм учраас өөрөөхөө сэтгэл санааг зовоохоо хгүйгээр яг одоо дан анхаарлаа хандууллаа өөрийнхөө чадах зүйлсүүдийг хийгээд за энэ нь бол ерөөсөө асуудлыг бодолт тэр жигтэн март гэж байгаа юм ба ш тийм ээ тухайн асуудлыг бол цаасан дээр буулгаад шийдэж болохоор юу вэ тэр болгоныг айгүй тийм логиктай даа тийм ээ бодит байдалтай бэдэ тулгуурласан тийм байдлаар одоо асуудлуудыг шийдэхэд чухал аа ургуулэн бодох чадвараа зүв зүйд нь ашиглах хэрэгтэй буруу зүйлд нь биш за жишээлх юм бол эмхтэй зүйлдэд айгүйхэн анзаардаг энэ ургуулэн бодох чадвар айгүй сайтай байдаг тийм ээ одоо шиг юм бол нөгөө харта ихнэрүүл гэж ярьдаг шүү дээ. За тэр хүмүүс бол юу гэдэг нь одоо нөхрүүд игээд ээ найц салуугач юм нөхрүүд игээ. Аа тэгээ явж байгаа бах та ингэж байгаа бах та тенттэй уулзах байгаа бах та ингэсэн болоо тэгж явхдаг. Ингээд өөртөө цохоогодтой. Харин энэ чадрыг бид бүхэн ямар нэгэн үр бүтээлтэй зүйл ашиглахын бол за дээрээсний юу гэдэг ирээдүгэ гоёор төсөөлж бодох те. Аа эсвэл юу гэдэг хэрвээ та танд одоо хөгжим бичих оо шүлэг бичих, ном бичих тийм аясаагаа болол тиймэрхүү зүйл дэ энийг ургуулн бодох аяар ч удаа ашиглах хэрэгтэй. Буруу зүйл биш, зөв зүйл. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг ургуулж бодох бодох юм бол а тэр бодлоо бол зөв байлгах хэрэгтэй болсон шүү дээ. Эглээд юм аа. Зөв бодлоо ургуулн бодох хэрэгтэй. А буруу бодлогий биш. Тэгэхээр буруу бодлыг бол 90 секундн дор 90 секундын дор шил дөхөн одоо цогсох хэрэгтэй гэсэн. За тэгээ та бүхэн өөртөө цаг гаргаад Одоо энхүү одоо PDF ном дээрээ бичсэн тэрхүү асуултуудыг бас өөрөөсөө асуугаад бид бүхний бодол үг болдог. Үг маань үйлдэл, үйлдэл маань зуршил болоод бид бүхний амьдралыг бүтээдэг юм биш үү гэдэг ойлгох хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энхүү одоо сайкл буюу циклд одоо дүн шинжилгээ хийгээд бид бүхэн өдрө тутамдаа ямар хүүхнүүд ашиглаж ий. Өдрө тутамдаа ямар хүүлтүүд хийж ий. Ямар нэгэн асуудал бэрхшээл гинт гарч ирэхэд тэр асуудал бэрхшээл би яаж хандаж байна тийм ээ зу хандлах та байна уу? буруу хандлах та байна уу? гэдгээ өөртөө дүн шинжилгээ хийгээсэй гэж хүсэж байна. За, үүний үндсэндээ дүн шинжилгээ хийснээр бид бүхэн тэн дээр засаж, сайжруулах юм уу та гарах боломжтой. Тэгээд эцэст нь хэлэхэд Наполеон Хил бол тийм ээ хүн юу төсөөлж бодох чадན་, түүнийгээ бодит амьдрал болох боломжтой гэж хэлсэн. Тийм ч ус бид бүхэн сайн сайхан зүйл бодох юм бол тэр бүхэн маань бид бүхний амьдралд хэрэгжих боломжтой юм байна. Тэгээд та бүхэн өөрийнхөө ирээдүйг цаахнаар төсөөлж өнгөрснийг мартаад тийм ээ ирээдүйгээ бүтээхээсэ гэж хүсэж байна. Тэгээд дараагийн хичээлээр эргэж дуулцая түр байна шээ.